бид хүн их гоцрогдож байна уу? Энэ дэлхий дээр бол хиймэл оюун ухаан, AI энэ зэрэгэд энэ зүйлүүд ороод ирсэн байна. Супер компьютерууд орж ирж байна. Тэгтэл бид нар нөгөө л бүжиглээл дуулаад хэдэн өвөр монголчууд шиг л байна шүү дээ. Тэгээ энэ мөнгө төгрөгөө одоо хаана яаж тавих юм бэ? Энэ шинжлэх ухааны технологийн хуулийг баталснараа юу өөрчлөгдөж, юу сайжрах юм? Би өмнө хэлж байсан тэр байгалийн шинжлэх ухаан бол байхгүй болчиход байна шүү гэж. За өнөөдөр манай багш нарын бага анги цэцэрлэгийн багш нар эндээс л эхлэлтэй шүү дээ. Хүн яаж боловсролыг эзэмшиж байна? Манайх ч одоо Эрхэн Баян Эрдэм ном гэдэг ийм л арт түмэн л дөө. Энд л одоо мөнгө төгрөг хүүхдтэй зарцуулж яадаг. Ийм сайхан уламжлалтай. Гэтэл энэ бага ангийн багш нарын цайлан тэр тусмаа одоо физикийн, химийн, математикийн багш нарын цайлан ямар байна вэ? Ийм мэргэжлүүдэд бэлдэхгүйгээр энэ багш нараа сайжруулахгүйгээр салингийн сайн болохгүйгээр явахгүй. За нөгөө талаар бол одоо автобусны жолооч нарын цалин энэ гадаа цэвэрлэгээ хийж байгаа нийтийн ахуй үйлчилгээний ажилтны цалин бол одоо түүх хөлөө 3 сая 500 болж байгаа гэсэн. Тэр бол маш сайн байна. Энтэй ингээ харьцуулаад үзэхээр энэ математикийн багш, тооны багш нар, физик, химийн багш нар, биологийн багш нарын цалин бол 5 саяас доошгүй байх ёстой. Ийм өөрчлөлт хийж шинжлэх ухааны технологийн хуулийг өндөр түвшинд гаргана үхэхээс энэ талаар энэ хууль заасан юм байна уу? Бид нар ч одоо зүгээр дундаж хүүхдүүд нь дэлхийгээс болоод 5-6 жилээр хоцорсон байна шүү дээ.